Дараагийнх нь юм бэ? За Мига гэдэг энэ дээр 3 жил. Яг өнөөдөр 3 жил болж байна. За. Асрын гишүүн. Өнөөдөр одоо болчих. За. Намаа Батууд гэдэг. Өнөөдөр битүү Яг одоо 8 жил болж байна. Анхны гишүүн. Анхны гишүүний бас анхны гишүүд байна. За. Дараагийнх нь Батлогтын хурц учир гэдэг. хэн гинэ? Батлогтын хурц учир. За. Аа, анхны гишүүн. Анхны гишүүн. Өнөөдөр анхны жил. Тэгээ энэ сурдаг. Аа. За дараагийнх нь. За намаа Батцөрөг гэдэг. Тэгээд 8 жил болж байгаа. Хараар ажиллаж байгаа. За анх нь орсны хэл хайшаа нэг 2 3 дахь худалдан дээр тэгээд нэгтсэн. За. Нам Ундраа гэдэг. Хэн гинэ? Ундраа. Аа за. Бараг 7 жил болж байна. Энд чи шүдний эмнэлэгт ажилладаг. Шүдэ үзүүлэхээр хэлээрэй. За за. Угуугаа унд очиж байна. Сууж байгаа босох ёстой шиг. Тулгаа гэдэг. За. Ясаа амьдарч байна. Хэдэн жил амьдарч байна? Удаж байгаа. 32 уу? Удаж байгаа. 32 жил болж байгаа. Намаа мөнгө хаслага гэдэг. Тийм биш байх ч юм. Мөнгө гэдэг. Тэгээд би 10 жил болж байгаа. Бас хараар. Одоо 2 дахь явж байна. Өөр газар бол явж байсан л та. За. За намаа лавга гэж. 4 жил болж байна. За. Тэгээд дагалдав хийжсэн юм. Аха. F2. Тийм хотод амьдрал байж байна. За. Баярлалаа ирсэнд. За, намайг Эрдэнэтийн 32 гэдэг. Солонгос 10 жил болж байна. Солонгосоор амьдардаг. Тэгээд өнөөдөр анх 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 ирээд ингэж хийж байна. Гоё юм уу? Сайхан байна. За. Шинэ гишүүнээр баяр хүргэе. Гишүүнтэй баяр хүргье. За булгаа өөрөө одоо За, за сайн байцгаана уу? Наа булгаа гэдэг юм аа тэгээд. Тэгээ юу яасан? Та нарыг ирсэнд өнөөдөр үнэхээр баяртай байна. Тэгээд одоо бусд гişүүд байхгүй ч гэсэн өнөөдөр хэдүүлээ сайхан юм ярьж сууж байгаа. Тэгээд төгсөм дээр очиж салцгаая. Тэ? Тэгээд цаашдаа хэдүүлээ үргэлж дугуйгаа унаад тэгээд ирүүлээ. Спортлог амьдарцгаая. Тэ. Араас нахаад Үгүй үгүй тийм юм хэлж болохгүй шүү. Бичлэг хийж шүү. Араас бас боцсон содруулах модруулах гэх юм.